Булган аймгийн бүрэн болон Риад аймгийн зам Даваа За аймгийн Яруу Риад аймгийн нэг аймгийн Арслан Эрхэм Жаргал, Говь-Алтай аймгийн Төвөр Риад аймгийн Арслан. Баянзүрх Сүхбаатар дүүрэг цэрэгт автомашины томоохон замуудыг барьж, эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв төвийн гадна таван талбайд авчилтын ажлын хүрээнд 16 мянган метр талбайд асфальтан гулчил, нислэг тэрэгний буух талбай, 153 автомашины зогсоол, явган хүний зам, мөн өргөө амарч газрын гадна тогтсолыг хийж гүйцэтгэх нь нийслэлийн ван өдрийн үндэ түлхэн хүлээж авлаа. Монголчуудын үндэсний бүхий барилдааныг нийслэлийн гойг тохиолдуулан зохион байгуулж байгаадаа бид бүхэн баяртай байна. Монгол ирс бага наснаас эрч хүч бариа солин барилдаж, эрхийн нэгнээ үзэж, хурдан морьдоо хурдуулж ирсэн дэлхийд хосгүй соёлын өв уламжтай ард түмэн билээ. Иймд нийслэлийн өдрөөс зориулсан хүчдвэхийн барилдаан нийслэлийн мэдэгдэе. Хөөш. За. 5 шууд дистанцийн тэнцвэр за 2 дуусчих 9 2 гар. За Сугдаж дахин дагаж хонгодоод мэхэн даалгаж байна. Өмнө аймгийн Булган сумын Ариа Дүг аймгийн Урцарслан Нэжид сүрэм довлаа. Аймгийн Баянчандаман сумын Ариа Сүлдвийн тамир спортын борооны аймгийн Урцарслан Ууган баяр хөндийг даваад түгэнд ойрлоо. Тэдгээр Урзарслан Ожиг хоттой их Монголын хүчтэн түнжээний хүрэл тогтох Урзарслан Бэрикет их Монголын хүчтэн тэвж гараарай. Урзарслан өсгөө. За бас манай бөхчүүд зай талбай жижигдээ байгаа. Тэгээд орон зайгаа мэдрээд.